За яваа цаанд бүгдээрээ улаангийн амьртаа тавтай морил. Өнөөдөр хэдүүлээ нэг арай өөр тусгай тоглоом тоглох болно. За энэ нь юу вэ гэхээр Unitel-ийн U брэндийн гаргасан та нар веб түүнийг мэдж байгаах. А хэрвээ мэдгүй байгаа хүмүүс байх юм бол U брэндийн бүх платформуд дээр байгаа. А Монголд анх удаа веб түүн хийсэн байгаа. Одоо удахгүй 3 дугаар сизон энэ 4 сард гарна. За тэгээ энтэй холбоотойгоор энэ веб түүндээ зориулсан тоглоомыг дөнгөж сайхан одоо релиз хийсэн байна. Хэдүүлээ тэр тоглоомыг туршиж үзэх болно. За тоглоомны линкийг энэ доор description дээр би байрлуулчихсан. Та нар өөрсдөө тоглоод үзээрэй. Hey чамд энэ өдрийн минь түргээ юу верст тавтай морил. Манай ертөнцид ганцхан дүрмийг эрхэмлдэг тэр бол мэдээж өөрийнхөөрөө байх юм гинэ. Окей, өөрийнхөөрөө байцгаая. Манай ертөнцид гарч эхэлсэн шинэчлэлийн хүрээнд U School ч гэсэн хэд хэдэн өөрчлөлтүүд гарч эхэлсэн. Магадгүй энэ өөрчлөлтүүд цоошин эхлэлийн дохио байж болох юм аа. За. Эпи итерхийг хурд ярьчих шиг боллоо. Шин сургуулийн талаар би юу ч яриагүй шүү. Гэхдээ сургууль тодорхой өөрчлөлтүүдийн талаар надаас илүү үжин мэдж байгаах. Тийм болохоор чамайг үжинд даатглаа гинэ. За окей. Бүгдээрээ үжинтэй танилцъя. За сайн уу? Намайг үжин гэдэг манай сургууль тавтай морил гинэ. Окей. Сайн уу? Ерөнхийдөө юм харилцан яриа маяг энэ тоглоом. Гэхдээ миний хийж байгаа сонголт, миний хариултуудаас хамаарат энэ тоглоомны одоо стори өөрчлөгдөж явна. Тэгэхээр хүн болгонд давтагдашгүй гэсэн үг. Окей. За тэгэхээр үндсэн ярианд орцгоё гинэ. За бид сургуультаа илүү өөрийнхөө байхад нь туслахын тулд тэдэнд таарсан ширээний хамтрагч олж өгөхөөр шийдсэн гинэ. За окей. Өөрийнхөө байхад нь туслах гэж байна. Энэ нь магадгүй шинэ найзтай болох, сурлагаа дээшлүүлэх, бүр хостой болоход ч чинь тусалж болох юм билүү гинэ. Окей. Валентин бүрээр ганцаараа байсараага залцсагаа эсдэж гэж. Хөөе, яаж мэдсэн? Гэхдээ санаа зовлтгой би чамд яг таарсан тэр хүний чинь олж өгч чадна. Окей, за олъё. Харин эхлээд чамд яг таарсан тэр нэг хүнийг олохын тулд хэдэн асуулт асуух болон чи билнэ гэдэг. Окей, би билээ. Яа. За тэгвэл эхэлцгээе. Эхний асуулт гинэ. Чи ямар хүнтэй нэг ширээнд сумаар байна? Ухаантай, царайлаг, спортлог гинэ. За миний бодлоор яг өөрийнхөөрөө бай гэсэн юм чинь би өөрийнхөө бодлоор хариуллаа л да. Миний бодлоор ухаантай байсан дээрх. Үгүй бол maybe те банк маргалдаад тэгээ нэг ширээнд суух юм чинь байнг маргалдаад байнг хэрүүл зодон болоод байгаах. Тэгэхээр яг хаа ухаантай үнтэй байсан нь амар бах, тэг гоё бах. Окей, ухаантай. Хүн байхгүй зүйлээ хүсдэг гэдэг үг юм ээ. За. За, уучлаарай. Аа за тэгвэл ямар амтан дуртай вэ гинэ? За, би бол нохон дараа дуртай, арай илүү дуртай. Нохоо юу? Муур дэрв шиг ч үгүй. Үгүй ээ, нохоо. Окей, тэгвэл одоо арай жаахан тодорхой асуулт асууя за. Ямар төрлийн хоолнт дуртай вэ гинэ? 1-р хоол, 2-р хоол, алцсны нэддэг, өөхгүй л бол хамаагүй ээ гинэ. За би ерөөхдөө шүлтэй хоолнт арай жоохон дуртай. Угаасаа л шүлтэй хоол багасаа ягаад ч дуртай байсан. 1-р хоол. Шүл өстэй юм дуртай юм биви гинэ. Тийм ээ. За чи бас нэлээд сонирхолтой төрлийн хүн биш үү? Дахиад хэдэн зүйл асуух хэрэгтэй вэ? Окей. За асууя. Хариулъя. Тэгэхээр дараагийн асуулт. Чи колонд дуртай юу? Пепсинд дуртай юу? За. Я кола пепси 2 гэдэг сонголт байх юм бол ерөнхийдөө би пепсиг сонгодог. Гэхдээ яг одоогийн нөхцөл байдалд бол би газ таунда ууха болсон. Газ та усуудаг болсон. Ер нь бол бид нар газ таунда газнаас нь олж уудаг байсан юм байлээ. Тэрийг олж мэдсэн. Тэгээ ямар ч сахаргүй зүгээр газ та ус уухад амны цангаа тайлагдаад тэгээд айгу газ таунда уснаас ч илүү гоё байгаад байгаа. Тэгэхээр одоогийн нөхцөл байдлаар ариусан дээр баг. Тэгэхээр газ таунда уудаггүй гэжээ. Чи ихнээсээ юу яа? Ялээ. Би том моо мэдээтэй гинэ. Чам таарах хүн манай сургуульд харамсалтай байхгүй болдог гинэ. Oh my god. Яаж байгаа бэ үжээ? Тэгэхээр надаас шал дэмий асуултууд асууж ирсэн хэрэг үгнэ. За за тоглосон юм а саяны асуултаа дөнгөж би алаалт. Oh my god. Одоо л чи ихэнх асуултуудаа асуух гэж байна гинэ. За за тоглоод байгаа юм аашин. Олтно гэдэгт итгэлтэй байна уу гэсэн чи санаа зовлтгой би зүгээр ч нэг ангийн дарга сургуулийн зүгээр ч нэг ангийн дарга сургуулийн бүх Facebook группүүдийн админ биш шүү дээ гинэ. За би яаж иж байгаа чам таарсан төгс хамтрагчийг чинь олж игнөө гинэ. Окей. Ашгүй дээ. Гэхдээ үжин яг надад таарсан хүн олоод өгчих юм чинь гээд надад хит найдаад хэнэггүй хандж болохгүй шүү гинэ. Юу ч тэгжээ дээ тийм ээ. За. Дараагийн асуултуудад үнээр нь чин сэтгэлээс хариулаарай. Би угаасаа л чин сэтгэлээсээ л хариулаад байгаа шүү дээ. Чиний талаар илүү их мэдхийн тулд бяцхан тоглоом тоглоё гинэ. Окей. Цүнх дотроос чамайг илэрхийлж болох 3 зүйлийг сонгоорой гинэ.
За энэ миний зүг юм уу те? Окей. За чихвч би бол хөвчм ер нь байнга сонсдог. За микрофон бол бас миний амьдралд маш хэрэгтэй зүйл. За микрофон. За тэгээд цүнх бас ер нь хэрэгтэй. Би байнга цүнх хурч яддаг. За энэ торыг бол мэдгүй. За юм сникер бол мэдгүй. Усны сав, бал, постер. Энэ юу юм? Одоо нөгөө карт үнэлэх юм уу те? Дэвтэр, бөмбөг. Ер нь надад бол падл юм байна да. За пад. Чи ямар төрлийн хичээл дуртай вэ? Нийгмийн ухааны хичээлүүд, англи хэл, гадаад хэл, байгалийн ухаан, хийм физик. Байгалийн ухаанд илүү дуртай. Багасаа ер нь байгалийн ухааны хичээлүүдэд дуртай. Сайн байсан. Аа. Сонирч хүн юм бивэ гинэ тийм ээ. За чамд ямар хүн таарах талаар арай дээр ойлголттой болчлоо гинэ. Дараагийн асуулт руу орё гинэ. Ямар их асуулт асууд юм бэ? Төгсөөд ямар мэрэгчлээ хүн болмоор байна гинэ. Стример, осын хурлын гишүүн, хуульч болмооргүй байна. Тэгж яагаад болох байлгүй дээ гинэ. Хокаге гинэ. Хокаге. Аа. Итгэлтэй нөө. Тэ, содтой ярилттай гинэ. Тэ мэдэж байгаа. Тэмэ одоо арай өөр төрлийн асуулт асууя. Өөр юм асууя гээд ах юм. За. За асууя асуу. Хариулъя хариулъя. Чи өөрийгөө дотгошоо гэж бодож гинэ үү? Гадагшаа гэж бодож гинэ үү гинэ? Дотгошоо, гадагшаа хинтэй байгаагаас хамаарна. Баруун тишээ. Баруун тишээ. За, энэ дээр би яг өөрийнхөө хариулъя л да. Би одоо ингээд бичлэг хийгээд сууж байгаа. Ингээд амар гоё ингээд ярьж мэрэлтэй ингээд ийм байдаг ч гэсэн яг амьдрал дээр би айгуу тийм дотгошоо хүн юм бэлээ. Би ингээ ямар ч хүмүүстэй ингээл чөлөөтэй юм ярьдаг. Ингээл ярилцаал ингээл байгаа л байна. Гэтэ хамгийн гол асуудал нь юу гэж би ярилцахдаа тухайн хүний сэдв дээр л тэр хүний ярьж байгаа сэдв дээр л ингэж баяжуулж ярина. Тэгээ тэр хүний яриаг сонсон ингээд ингэдэг. А өөрийнхөө өнцгөөс нэх ярьдгүй юм бэлээ. Өөрийнхөө дотоод сэтгэлийг тоторох юмудаа нэх ярьдаггүй. Тэгээд бодонгууд яг үндэ дотгошоо хүн байгаа даахгүй. Интроверт хүн байгаа даа. Тэгэхээр гадагшаа хүн гэдэг нь зүгээр л нэг яриад байдаг хүнийг хэлэхгүй, харилцаа үсгээд хүнтэй харилцаж чаддаг хүнийг хэлэхгүй, өөрийнхөө дотоод сэтгэлийг илэрхийлж чаддаг, хүнд тэрийг ойлгуулж чаддаг, нээж чаддаг хүнийг бол гадагшаа хүн гэдэг юм шиг байна гэж би дүгнэлт төрсөн. Тэгэхээр би бол дотгошоо. Тэгэхээр би дотгошоо гэдэг хариултыг сонглоо. Аа за, окей. Энэ асуултууд надтай цуг хүн сонгохтой яг холбоотой юм уу гэнэ? Харин тийм. Тэглгүй яах вэ гинэ? Яг яач гинэ? Яг хөтэ чиний талаар айгүй сайн мэдээд авчлаа. Ингээд ер нь өөрийнхөө хариулаад байвал чамд таарах хүнийг утгагүй олчих юм шиг байна гинэ. Окей. За гинэ. Энэ ямар нэгэн баатан уу юу? Сайн би юу дарчих вэ? Татан гэдэг нэг юм сонгогдчихлоо. За окей. А за. За завсарлагаа аваад юм өгье гинэ. Окей. Эднийг тусах юм. Аа, зөвхөн идэх хүнс иддэг юмнуудыг түүх юм байна те. Хориг түүх юм. Oh my god. Би яга бөмбөг. Би бөмбөг идэх гэдэг юм хаашийн. Амьдрал дээр би бөмбөг иддэг шүү. Манайха наа бити буруугаар ойлгохоор байна. Би зүгээр самсргүй үздэ. Oh no. Окей. Өндөг анхдагчуу дахиад анхдагчуу гинэ. Really? Өндөг дахиад үлэг гөрвөл хайр хизээд анхдагчуу. Ямар маягтай гарав яа. За, энэ асуултын хариултыг би мэддэг. Энэ бол хариултгүй хүмүүс байнга маргадаг одоо хариулт нь хизээж олдохгүй асуулт гэж ярьдаг л да. Гэтэ би энэний хариултыг мэддгийн. Хариулт нь угаасаа тэгээд зөв бүр баталчих чадна. За, яаж вэ гэхээр дахиад анхдагч заяа. За батлая. А дахианаас юу гардаг вэ? Өндөг гардаг тийм ээ. Өндөгнөөс сарна юу гардаг вэ? Дахиа гардаггүй. Дэгдээхээ гардаг юм. Яа. Тэгэхээр дахиа анхдагч. Чи яаж мэдж байгаа юм нэ? Дахиа өндөг гаргана. Гэхдээ дахиа өндөгнөөс гарна. Үгүй. Өндөгнөөс дэгдээхээ гардаг. Йоо юу гэсэн ч үг юм. Энэ талаар чамд өөр бодлууд байна. Би ярмаар байна. За царна бодоодохыг гиснээс хойлоо яагаад юм яриад байгаа юм лээ гинэ. Нэр яагаад юм яриад байгаа ч гэсэн. Уулын ширээний хамтгийн талаар л хойлоо тэхэр арай амар далицсан уу гинэ. Яг хоо ийм оршихуйн асуултууд чухал л да. Гэхдээ чихнээсээ арай далицчих шиг боллоо. Буцаад яриад орцгоо гинэ. Тэгээ. Найдс чинь чамд дуртай дуугаа сонсоолоход чам таалагдсангүй. За чамаа сэтгэлд чинь асуух чи юу гэж хариулах вэ гинэ.
За, сэтгэлээ үннээр нь эвтэйхэн хэлнэ. Худлаа таалагдсан дүр эсэх нь хэрцгийгээр үннийг хэлнэ. Худлаа таарлцсан таалагдсан дүр эсэхснээс зүгээр эвтэйхнэр үннээ хэлсэн дээр л тээ. Хизэд. Яа. Нөхөрлөл мандт байгаа гинэ. Яа. За, дараагийн асуулт. Чиний ширээний хамтрагчаа хамтрагчтай хэр халамжтай байх талаар асуулч өгнө. За, окей. Чи найзтайгаа хамт үлсэж байгаа. За. Чамд ганцхан хүний л хоол бий. Чи юу их вэ гинэ? Нэг л амд үлдэх бол би өөрийгөө сонгож байна. Гүрийгээд хамтдаа үлсэн, хуваалцсан, найзгүй. Хоолоо бүгдийн найзтай өгнө. Хуваалцъя. Тэг хамт үлсэж байгаа юм чинь тийм эстэ. А, хэрвээ би тэр хүний үлсэж байгааг мэдхгүй нөхцөлд бол хуваалцахгүй байж магадгүй. Гэхдээ хуваалцах уу? За, хуваалцна. Чи бол жинхэнэ зүрхний найз гинэ. За. За, одоо жаахан хоойн чанартай асуулт асуулаа шүү. Ер нь хоёулаа нэлээд төхөөд ирчих шиг боллоо гинэ. Окей, ашгүй дээ. Миний гаргасан боломжит хүмүүсийн жагсаалт нэлээд давгүй харагдчих чинь. Би ч ажилтаа өнөхөр сайн юм гинэ. А, давхар өөрийгөө бас мартчихжээ. Нүжин чи. За, дахиад асуулт руу гарцгаая. Чи хайрыг юу гэж боддгоо гинэ? За, хайр бол зүгээр л химийн ургал. Хайргүй бол хорвоогүй. Мэдхгүй гинэ. Энэ асуултын хариултыг зөвхөн ийм хэдхэн хариултаар хязгаарлаж болохгүй санагдаад байна. Тэгэхээр оновчтой энэ хоёрын аль нь ч надад оновчтой санагдахгүй байгаа болохоор би мэдхгүй гэдэг сонголтыг хийчээ. Окей. Мэдмээр байна уу гинэ? За. За, тэгэхээр одоо асуух асуулт чухал асуулт шүү. Сайн бодож байгаа хариулаарай гинэ. За. Чи өөртөө хэр итгэлтэй вэ? Надаас дээр хүн байхгүй. Итгэлтэй, итгэлтэй байсан сайн мэдхгүй нь итгэлгүй. За, надаас дээр хүн байхгүй гэж тийм амар эго гэж байхгүй. Зүгээр яхаа өөртөө итгэлтэй. Ямар нэг юм ийг чадна. Хүсэх юм бол, хичээх юм бол чадчихна гэж боддог. Тэгэхээр энэ итгэлтэйд орох бах. Окей, итгэлтэй. Өөртөө итгэлтэй байх бас нэг давуу тал шүү гэнэ, тийм ээ. Ер нь итгэлтэй байна гэдэг чухал шүү. Гэхдээ бас өөртөө хит их итгэлтэй байна гэдэг заримдаа буруу юм шиг санагддаг. Мэдээж тунгид харуулах хэрэгтэй. Тэр хажуу сургуулийн хангаа гэдэггээ залуу өнөхөр ядаргаатай бүх юмний дарга юм уу гэдэг шиг л гэнэ. За, тэр яагаад далигаад байгаа юм бэ? Далиичлаа гэнэ. За. Хин нэг нь чамайг үзмжээр ч дөрмжлөлөө чи яах вэ гэнэ. Хэлсэн үнд нь харааны шил өгнө. Хямарна. Яагаад үзмжээс илүү дотоод сэтгэл чухал гэдгийг тайлбарлана. Надад хамаагүй. Ер нь бол надад хамаагүй. Яагаад тэгэхээр хүн хүний өнцөг ондоо. Тэгэхээр би тэр хүний өнцгийг ч өөрчлөхөд оролдох шаардлага үнэндээ байхгүй. А, зүгээр л тэр ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрөөд зүгээр хамаагүй байх хэрэгтэй. Тэгэхээр надад хамаагүй. Сигма байх үед гэдэг. За, ингээд ойлгомжтой. Big Girls чиний хариултуудыг чинь дахин хараад нэмж хасах зүйл байна уугүй юу гэдгийг хинаатах гинэ. За, окей. Тэр хооронд энэ тоглоомыг тоглож байгаа гинэ. За, ямар тоглоом юм бол тоо? Ижил ижлэр нь нийлүүлж алддаг тоглоом юм. Гэтэ ямар сонио механик нь ойлгомжгүй юм байваа сая. Нэрэ чамд хариугч нь хэлэхээс өмнө чамтай ингэж хамт байх үнэхээр таатай байлаа гэдгийг хэлэх хэрэгтэй байх юм. Баярлаа. Зөндөө их юм асууж зөндөө их ярьлаа. Ингээд чамтай дахиад таарахгүй байж магадгүй гэж тор жахан гонгтой санагчлаа. Вай. Битгий намайг орхиоч. Хамгийн гол нь энэ бүхний зорилго маань чамд л таарах онцгой нэг нэг болох явдал байсан шүү дээ гинэ. За, баярлаа. Энэ дараа бас нэг стикер байна. Сэ сүлийн хөлбөр юу байсан бэ? Би тэрийг харж амжилгүй энчээ байсан стикер шиг юмыг дарчлаа. Манайхан ууш амжсан бол коммент дээр үлдээгээрэй. Ингээ болчихж байгаа юм тий. Ширээний мен андуу. Хөшиг гинэ. За, окей. Энд гэхдээ эрэхтэн эмхтэйгээрээ суудаг байсан юм уу тий. Магадгүй хасаа болох боломжтой гэдсэн. Юу яриад заваарад байгаа бэ? No. Хэмчи өөрийгөө багц зэрэг дутуу үнэлдэг байж магадгүй маа. Үнэс болоо чиний эгэн тойрны хүмүүс
чиний талаар юу гэж бодож байгаа талаар бодлоод нэг бус удаа төрж байсан байх. Гэхдээ санаа зовох хэрэггүй дээ. Учир нь чамайг эргэн тойрны хүмүүс чинь хамгаас өндрөөр үнэлдэг. Яагаад гэвэл чам шиг тусч дөлгөөх нэгэн энэ хороод үнэхээр ховор. Тийм учраас чамайг ямар ч үед үргэлж ойлгож чамтай хүндлэлтэй харьцах тэр нэг нь л хэрэгтэй. Тэр хүн манай түшиг байж чадна гэдэгт итгэл 100% итгэлтэй байна гэж. Окей. Тэгэхээр яг уу энэ тоглоомны концепц нь зүгээр ингээд ширээний хамтрагчийг олно гэдэг ч юм уу те. Тиймэрхүү байдлаар ингээд асуултуудыг асуугаа те. Нэг хүнд нэг зориг ба штэ хариулах зориг. Тэр зориг нь одоо ширээний хамтрагч олох те. Тэгвэл тэр асуултуудын хариулт эцсийн дүнд намайг дүгнэх нэг тийм хөрхөн сонжоо болж гарч ирж байна л да. Тэгээ хариулт нь хүртэл ингээ гой гараад ирж байна. Окей. Яг уу өөрийгөө баг зэрэг дутуу үнэлдэг үед байна. Мэдээж эргэн тойрны хүмүүс миний талаар юу гэж бодож байгаа бол гэдэг тийм те хүний бодлыг тааж уушдаг болсон ч юм шиг тийм уюу тийм мэдрэмжүүд орж ирдэг хаяая өнө. Тэгтээ ингээд тэр бодлуудыг хаяад ингээд заримдаа харангууд эргэн тойрны хүмүүс маа намайг айгүй өндрөр үнэлдэг. Намайг одоо тий үнэлдэг. Миний төсөөлчснөөс бараг илүүгээр үнэлдэг тохиолдол зөндөө байдаг. Тэ ер нь бол таарчин. Тэгэхээр манайхаа бид ор description дээр энэ тоглоомны линк тавьчин. Тэгээ та нар мань ороод асуултуудаа яг өөрийнхөө чин сэтгэлээсээ үнэнээр нь хариулаад тэгээд бас өөрсдийнхөө тодорхойлолтыг мэдээд авбал тэ зүгээр ах. За тэгээд энэ тоглоомыг тоглох боломж олгосон U брэндийн хандаа маш их баярлалаа. Тэгээ та нар мань энэ хүү U брэндийн хийсэн веб түүнийг хэрвээ үзэж амжаагүй байгаа бол үзээд аваарай. Ягаад гэхээр одоо 4 сард season 3 нь эхлэх гэж байгаа. Тэрнээс нь өмнө амжаад өмнөх гарсан ангуудыг үзээрэй. Тэгээд U брэндийн бүх social платформуд дээр байгаа. За тэгээд энэ удаагийн бичлэгтээ хамт байсан та нартай баярлалаа. Subscribe хийж амжаагүй үзэж байгаа хүмүүс байх юм бол яг одоо subscribe хийгээрэй. Таалагдсан бол like дараарай. Дараагийн бичлэгээр уулзъя.